Юуны төлөө тэмцэх юм бэ? Хэлээгүй юм уу? Тийш дээ, хэлээгүй шүү дээ. Чи одоо тэгээ зорилгоо мэдээгүй ямар хааш юм бэ чи? Үгүй, хэмээ чи тэмцэхээр чи зүрх хөөрөөд л тэмцчихлээ шүү. Мэдрэл муутай юм чи яах гээд юм чи? Би өнөөдөр өглөө олж мэдлээ. За. Энэ үйлдвэрт 5 жил өрөө бүтээлтэй ажилласан бидний дундаас өнөөдөр хэн нэгийг халах гэж байна. Халнаа. Тийм ээ. Оо за, биднээс үү? Тийм. Хэн? Хэн байдгийг халахгүй юу? Тэмцээ, тэгвэл энэ чи харин ясаа тэмцмээр юм байна. Тэмцээ! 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 Аа байна. Тэгэлгүй яах вэ? Тийм. Тэгээ сайдаа. Тэгээ 2 цаг гэж яваад чи сайдаа. За. Баярлалаа сайдаа. За. Сайн байна уу, дарга? Сайн байна уу та? Сайн байна уу? Байгууллага минь амгалан тайван биз дээ. Амгалан тайван. За. Дарга. Өө. Би танаас нэг юм асуух гэсэн юм аа. Юун тухай? Бид нар таныг дандаа л даргаа гээд ах юм. Таны жинхэнэ нэр чинь хэн билээ? Аргагүй л дээ. Намайг хар багаас минь дандаа даргаа даргаа гэдээ дуудсан болохоор одоо би чинь цэцэрлэгт байхдаа ариун цэврийн дарга, тэгээд оюутны зөвлөлийн дарга, бүлэмгийн зөвлөлийн юу лээ, тэгээд дандаа дарга дарга гэсээр миний жинхэнэ нэр чинь энэ шүү дээ. Оо, ямар тэнэг юм бэ? Нэрээ мартаад байх те. Өө. Аа, дарга биш ээ энэ чинь. Энийг юу ямар тэнэг юм бэ? Хоёр үеэнээс бүтсэн юм байт юм аа. Ямар? Наадам цэнгэл мэнгэл ч үлээ нэг үе нь, нөгөө үеийн дух хөмсөг мөмсөг ч үлээ нэг юм байт юм аа. Аа, наадам дух. Оо, тийм шүү дээ. Наадам дух. Аа. Биш ээ, юу наадам дух вэ? Цагаан сар хөмсөг биш ээ, юу Баяр магнай. Өө, тийм байл. Ёо. Баяр магнай. Магсар жалмын баяр магнай. Магсар жалмын баяр магнай. Таны алдар хэн бэ дээ? Алдар. Биш ээ, нэр алдар чи хэн бэ дээ? Алдар. Чи алдар чи нэр? Алдар. Ямар сонин алдартай хүн бэ та чи? За, тэр яах вэ? Баярлалаа, ажилд амжилт. За. Аа, нэг юм мартсан байна. Та энэ байгууллагад хэдэн жил ажиллаж байна? 35 жил ажиллаж байна шүү дээ. 35 жил ээ. Тий. Би энэ байгууллагт энэ даргын ажлыг аваад 3 сар болж байгааг та мэдж байгаа байх. Тэгэхээр би ингэх гэсэн юм л да. Энэ ажилчдаасаа хэн нэгнийг би одоо шагнаж тий сюрприз барих гэсэн юм. Оо. Тэгэхээр та олон жил ажилласан юм чи одоо хэн ямар яаж ажилладгийг мэдж байгаа тийм ээ. Тэгэхээр нэг хүний нэрийг сонгоод та нар хоорондоо энэ одоо юунтай ярьж байгаа заа юу. За. Нэг нэр надад өгөөч заа юу. За. За. Тэгээд би Батлан сая төгрөгтэй шагнамаар байна. Оо, за. Гоё сюрприз байгаа үстэй. Тий. Та миний машин руу яваад Батламж аваад манай нарийн бичиг дээр авчиж өгөөч. Тэгээ гарын үсэг надаар зуруулчих гэж. За. За, За, баярлалаа. За. Яасан? Цаг хэд болж байна? Яг 9:20 болж байна. 9:20. Яасан? Гачгүй. Аа, та нар мэдсэн юм уу энэ тухай? Оо, сонссоо дарга. Аа, за. Тэгэхээр одоо мэдсэн юм бол би одоо яа их бол би энэ олон мянган ажилчдыг одоо хэнийг яг хэн гэж мэдэхгүй байна. Тэгэхээр одоо би энэ ажилд 3 сар болж байгаа. Та нар бол олон жил ажилласан тий. Тэгэхээр одоо та нар ярилцж байгаад нэг нэрийг сонгоод өөрсдөөсөө ч юм уу тэгээд нэрийг надад өгчих заа юу. Оо, тэгэж бидний хооронд нь алдуулаа явах. Та өөрөө сонгоод хэлчих. Үгүй, би үнэхээр яг хэнийг хэн гэж мэдэхгүй байна. Та нар зүгээр сонгоод нэг нэр надад өгчих за. Тэгээ дарга, танд бас нэг бодсон сонсон байгаа үлээ чи яриач тийм бас. Надад бол үнэхээр бас мэдэх юм алга. За, та нар сонгоод би ажилтай байна. За, дарга. За, дарга. Би ажилтай байна. Дарга. Дарга. Миний баримжаа гаргаад өгөөч ядаж яана. А би хэлсэн биз дээ. Одоо яах юм бэ? Тэгэхээр одоо яг ийм үед бол яах ёстой вэ заа юу? Цехийн дарга, бид нар бүгд тэр өөрсдөө амь нэгтэй байх ёстой. ойлгосон уу? Бүгд тэр энэ цул болох юм шиг. За. Гоё ингээд бүгдээрээ цул болоод. Чи ийшээ зогсож <laughs> Бүгд тэр бөөнөр л вэ? байгаа. Чи ийш зогсож байгаа. Яг л гоё л биш үү ингээд бүгд тэр Чи нааш хоёул ийшээ яв. Яасан. Зүгээр нааш. Ер нь бол те Эрдэнэ замыг халъя. Халъя! Халъя. Халъя! Яаж байгаа та нар? Ганцхан яаж байгаа та нар? Би надад ямар юм хийсэн юм бэ? Сайхан л байдаг л нэг нэг үзэн. Яаж байгаа би яаж юм бэ? Тоглож штэ. Тийм байлгүй ёо. Ямар аймаар юм. Халах хүнээ яг ингээд санал нэгтэй хална шүү дээ. За, аваад ирсэн. За, надад нэг санал байна. Энэ ажилчдын зэрэгцээс жагсаалтаас харж байгаад За. хамгийн бага ажилласан хүнийг шууд автомат даргалж. Тэгэхээр тэргүй дарга, цехийн дарга бидний үгийг сонсон ш, тийм биз дээ. Тийм шүү дээ. За, энэ лөөгруутай яриад явах юм. 7 сар гэж байна. Энэ доош 3 сар гэж байна энэ. Хэн бэ? Магсар жалмын баяр магнаа гинэ. Өш энэ нусан бууг халж ил дээ өш. Тэгээд л. Мэдэх хүн байна уу? Мэдэхгүй. Аа 3 сар ажилласан усыг чи хэн мэддэг юм бэ? Яваа даргаыг дуудаад. За, халъя. За саллагтай биш үү? За, за. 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 Одоо мэдээж дарга орж ирээд та нар ямар үндэслэлээр халах гэж байгаа юм бэ гэж асууна. Тэгэнгүүт нь зохиогоо ч хамаагүй юу ч хамаагүй ярьж байгаад гарцаагүй байдал хийх ёстой шүү мэдүү. За за. За өш. За би ганцаараа ярьчих та нар дуу суугаад байгаа. За, биш үү? За. Оо за. Сонгоцсон гэсэн үү? Оо тэглээ дарга. За ямар тосон сонгоо? За цехийн дарга бид нар хурал хийлээ. Эгч судалгаа явууллаа. Тэгээ манай үйлдвэрт ажиллаад нэг удаагүй байгаа маань 3 сар ажиллаж байгаа Магсар чалмын Баяр Магнаг халахаар боллоо. Аби! Хаби! Хэн гэнэ? Магсар чалмын Баяр Магна гэдэг нэг юм нуссан буу байна. Тэрийг л халдсан юм уу дарга? Та нар чи юу За дарга халах сууж тухай сууж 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 сууж. Мэдээж халахад тодорхой үндэслэл хэрэгтэй. Би ойлгож байна. Тэгэхээр Магсар чалмын Баяр Магна яадаг талаар ярья л да. Эрдэнэ за ярина. За би бол 15 жил энэ үйлдвэрт ажилласны хувьд бас нэг энэ хамт олноо бас нэг зах зухаас мэдэх байхаа. Би тэр Баяр Магна гэдэг нөхрийг ер нь бас мэднэ тодорхой хэмжээнд. Ер нь хувиа хичээсэн бэртэлсэн хөгийн новш байгаа маа тэр бол. За энэ бол яах вэ? Энэ бол юу ч биш. Хамгийн аймаар нь ойгүй хулгайч. Аа? Ерөөсөө ингэ зам дээрс юм түүгээл аваад яваад байна. Ингээл ингээл яваад байна. Гэхдээ хараад чи ирэнчээ түүгээд байгаа шүү дээ. Үгүй яасан муухай цайцсан хулгайч гэж тэр байдаг юм бэ? Хэлээд өгөхгүй. Ер нь энд одоо янз бүрийн юм алдагдаад байгаа тэр Баяр Магна гэдэг нөхрөөс гарцаагүй гэж би бодож байгаа. Тийм үү? Яг үнэн. Халъя! Халаад өг. Та яг бодит юм ярьж байгаа биз? Хулгайлж байгааг би харж ирсэн юм чи тэгэлгүй яах юм бэ чи? Одоо тэр Баяр Магныхаа нүүрэн дээр ахиж хэлж чадах уу? Одоо дуудаад ир. Одоо яг одоо дуудаад ир заяа. Сууж сууж. За ер нь их гоё юм байна. Одоо сонсъё л да. Өшөө яад юм бэ? Ер нь сонсъё. Сонин байна л да. Гөө тэр талаар уу? Аха. Өө дарга ийм ухаантай шүү дээ. Алив чулуун цэцэг гоё яриад. За. Дарга. Баяр Магнаа бол увайгүй хүүхэмсэг залуу байгаа даа. Аймаар аймаар юу? Намайг хүртэл оролцсон. Хэзээ. Өчигдөр. Аа. За энэ бол юу ч биш. Ганцхан юм биш. Эм сөвтөлний хормой хотыг л одоо ингээд оролдоод ерөөсөн арай дэндүү замбраагүй. Дэндүү дэндүү. Хөөе Туяаг чинь жирэмсэн болгоцсон юм байна. Тийм шүү дээ. Туяаг жирэмсэн болгоцсон байна лээ. Тэр Туяа чинь жирэмсэн болчоо Баяр Магнаа дээр очсон юм байна лээ. Би одоо чи намайг ингэж жирэмсэн болгочлоо яах вэ гэдэгс. Нэг марууч өгч зугтаацсан байгаа. Яа. Үгүй ямар муухай сой биз вэ тэр хөөш аа. Ийм л байна шүү дээ дарга. Хади! Халаад өг. Өөр яаж юм тэр? Одоо яах юм бэ? Энэ үйлдвэрийн хүүхнүүдэд ажиллах хэцүү болж шít. Баяр Магнаа ингээд бүгдийг бондоолгоод. Тэгээд нэг марууч гар дараа л ингээд. Та яг бодит юм яриад байгаа биз тийм ээ? Тэгэхгүй яадаг юм чи утга алга байна шүү дээ. Бид нар хамтарч ажиллах үнэхээр хэцүү байна. Өөр яаж яах юм тэр Баяр Магнаа? Баяр Магнаа юу өөр архичин. Аймаар уун ёо аймаар уун. Арай дэндүү. Та цуг ууж ирсэн үү? Чи намайг уруудтаад уугаад байгаа юм чи. Би бол уухгүй шүү дээ. Тэгээд уучлаа гэл ингээд. Тэгэл үүдэн зогсож гин ажил даргаар. Тэгээд Баяр Магнаа зогсоод ингээд хэн надтай архи уухгүй гэл өлөө гэл. Тэг уухаараа зүгээр уухгүй. За яаж юм? Нэг хундага татаал ингээд би Баяр Магнаа байна. Аймаар хой. Аха. Ёстой юм нүүр ойл цохиод яваад нүүр ойл ингээд цохиод яваад байна. Үгүй ямар зэрлэг хүн юм байдаг юм бэ? Тийм шүү дээ. Халаад өг. Одоо манай хэцүү биш. Манай үйлдвэрийн ажилчдын одоо талаас илүү хувь нь бол Баяр Магнаа чөмгөөд ашивсан шүү дээ. Та нар бүгдээрээ бодит юм ярьж байгаа биз тийм ээ? Үнэхээр хэцүү байна дарга. Ахиж наад үгээ хэлж чадна биз? Тэгэлгүй яг Одоо дарга. нөгөө нэг задарна гэж жишээ нь болж байна нэр. Энэ чинь үйлдвэрийн хувь заяатай холбоотой асуудал. Бид нар ажлаа сайн хиймээр байна. Тэр нөхрөөс өнөөдөр ажлаа хийж чадгаа байж би энэ үйлдвэрийн хувь заяатай холбоотой юм яриа. Би гарын үсэг авмаар байна. Оо даргаас уу? Оо за. За. Дарга энэ таны гарын үсэг дутаад байна. Энэ дээр одоо Магсар жалмын Баяр Магнаа гэх үү, энэ Баяр Магнаа гэх үү? За би зүгээр өөрөө гар үсэг зурчихъя за. За. Танд баярлалаа. За. Манайхаа амжилт. За хөө юун дээр зогслоо сая? Аа нэр чөмгийн дашаа зогссон шүү дээ тийм ээ? Хэзээ хаана дашсан гэнэ Мөнхсайхан гуай? Мөнхсайхан гуай? Дашаагүй буцаагаад наагаал тэгэл. Наашаа хар даа. Харж байгаа юм да. Наашаа хар даа. Мөнхсайхан гуай. Та зүгээр наашаа хараарай. Яасан? Та зүгээр бос бос бос. Хаана хэзээ тэр Баяр Магнаа үүдэн дээр зогсож өлөг далив гэж зогсож ирсэн юм. Хэлдэ та. Хэзээ вэ? Үүдэнд өлөв дөлөв гэл. Хэн? Би. Юу яриад байгаа юм бэ та? Тэтгэх маягдаад бай. Бос! Арчаагүй юм. За тэр надаар оролдуулдаг сайхан хүүхэн босоод ирээ. За таны энэ сайхан бие яг хэзээ оролцсон гэнэ тэр Баяр Магнаа? За. Хэзээ хэнийг жирэмсэн болгоцсон гэнэ? Мөнхсайхан туяаг жирэмсэн болгосон. Болоо шүү. Абик майдаа бос. Эрдэнэ заангой. Эрдэнэ заангой. Хөөй. Хөөй. Эрдэнэ заангой. Таны бие зүгээр үү? Зүгээр. Та босоод ирээ. Баяр магна хаана ингээ хулгайлаад ирмээ явдаг гэнэ? А? Хаана вэ? Та биш ээ. Магсар магна гэдэг нөхөр. Юу яриад байгаа юм бэ та чи? Юу яриад байгаа юм? Хэзээ би хаана ингээ нүрийг зохио явж байсан юм? Хаана зохио явж байсан юм? Хайртай шүү. Фу! Фу, балиар хогоо байж ямар. Ямар балиар хогоо байж. Даргаа, би ер нь бол Та дуусуу. Та бүхэнд энийг танилцуулъя. Өглөө зүрхт нь нэрийг мэдээд авчихгүй. Тэр Эрхэм хүнд тэр овогтой тэр таныг Тэр овогтой тэр явах жижиг овогтой мөнгө сайхан. Та дугуй байж байхгүй юу? 2007-оос 2008 онд ажлын үр бүтээлтэй ажилласныг өндрөөр үнэлж байгууллагын шилдэг ажилтан батламж сая төгрөгөөр шагнав. Захирал Баяр Магнай. Ийм л юм байна. Одоо хэн шагнуулмаар байна даа? Та шагнуулах гэсэн юм уу? Үгүй юу. Халагдах гээ хэлсэн шагналдаа давхцаад сонин бол явчихлаа. Та юу гэж бодож байна Мөнхсайхангуй? Юу ч бодогдохгүй байна. Би ёстой дув дуугаад л зогсоод байсан. Тэгэхээр таныг шагнах уу? Үгүй л дээ. За. Намайг юу гэж бодож санаж явдгийг чинь та бүгдээс ойлголоо. Маш сайн ойлголоо. Маргааш 9 цагт миний өрөөнд хуралтай. Даргаа аль өмнө ганц үнс Битгий заваараад балиарчаад байгаарай та. Балиар хогоо маа. Даргаа. Коридороор 9 мэнд өө юу ч. Яаж явах вэ танаар заалгахгүй за. Энэ насандаа нэрийг чинь Та дугуй бай. Маргааш 9 цагт хэн ч хожигдохгүй шүү. Энэ тэмцэл мэмцлэг уршиг от тэмцэл яадаг юм бэ чи? Хаман хүмүүс хөлдөө чирээ чи. Ямар аим нүүрэн дээр нь түүгээ яа. Бурхан минь намайг аваа явчаач. Тэгээ одоо яах юм бол чи нэн чинь яах юм? Нэг арга оллоо. Ямар арга? Баяр магнаагаар эхэлсэн баяр магнаагаар дуусгая. Яаж? Өөрийн шагнал тодорхойлж. Яаж? Үгүй яах юм бэ? Ажилласан жил хүрдэггүй бол 3 30 чээ бичсэн яадгийг. Тэгээ бүгдээрээ сайхан цэг. За наа чи ёстой зөв санаа байна. Цэгийн алтыг сайхан хөдөлгөөн өрнүүлээд шагнах заа юу. Зөв. Бүгдийг сайхан уриалаад гарын үсгийг аваарай заа юу. Цэгийн дарга. Даргаыг шагная! Хайсан жинхэнэ Цейлон цайны амт. Монгол улсын нийт ард түмэндээ нийслэл хот байгуулагдсны 371 жилийн айн баярын мэндийг дэвшүүлье. Тавтаймар нийслэл шарайг. Би одоо жинхэнээсээ амьдарч үзэж байна. Бүр чин үнэн сэтгэлээсээ тэрнтэй байхад ямар сайхан гэж бодно. Яриа, яриа, яриа. Нар шинэхэд гэгээн хайр жаргахгүй. Хунгийн дуу, уянгийн драм. Хаалтын тоглолт 11 сарын 1-ээс 10-ны хооронд Улсын драмын Эрдмийн театрт. Шинэ үе продакшны бүтээл жаргаж өнгөрөөх 2 цаг нийтмийн шоу тоглолт соёлын төн өргөөнд бүдэр бүр 19 цагаас утас 32 91 73 98 11 22 22 инээч.